Өвөрхангай аймгийн Баянгол сумын иргэн халтрын 30 гаруй жилийн хугацаанд говийн нөхцөлд мод ургуулж байна. Эднийх сумынхаа нийт иргэдийг хүчил төрөгчөөр хангах үйлс говийн хангааг бий болгосныг Өвөрхангай аймаг дахь манай сурвалжлагч Отгон Цэцэг сурвалжиллаа. Баянгол сумын иргэн халтар механик мэрэгжилтэд өөрийн сонирхлынхаа дагуу 1987 оноос говийн нөхцөлд мод тарьж эхэлжээ. Энэ хөдөлмөрч өрхийн хашаанд 20 гаруй төрлийн 1000 гаруй мод цэцэглэж сумын төвийн иргэдийг хүчил төрөгчөөр хангаж байна. Би 1987 онд 3 хүүхдээр энэ гурван модыг тарьж байсан. Туршлагачууж байсан. Тийм учраас ийм ойрхон гурван мод ингэ суулгасан байгаа. Энэ мод том болно, хүүхдүүд том болно, модос урт настай байдаг гэж бодоод тарьсан. Говийн нөхцөлд услагааны асуудал тулгамддаг учраас эднийх цагт 5000 орчим тонн ус шахах хүчин чадалтай гар хутгийг хашаандаа гаргаж услагааны асуудлаа шийдсэн байна. Олон жилийн хүч хөдөлмөрөөр тарьж ургуулсан модд нь 20 гаруй метрийн өндөрт ургаж үр жимсээ өгч байна. Ямар ч ажил сэтгэл гаргаал хийх юм бол тэр ажлаа хамтжимтэй хүн авдаг. Тийм учраас хүн бол хөдөлмөрлөх хэрэгтэй. Энэ хөдөлмжийг нодны үл манай хүн хийсэн, өөрөө хийсэн. Хөдөлмжийн төмрийг аваад ингэж матаад өөрөө хийгээд тэгээ ер нь дэмий байхаар бас давхар хөдөлмж өөрснийхөө хүнсний хэрэгцээг хангаж бас нэг өглөө болгон шин ногоо идчихвэл сайхан юм уу гэдээ хөдөлмжийг бас. Энэ хөдөлмжийг одоо том жижиг гонцгой бүрэнхийгээд Оросын сорт, дандаа Оросын сортны 4 төрлийн помидор, 2 төрлийн өгөрцөй баг. Дандаа урт өгөрцөй. Юурын тэгээд хаан хизээ гэхээс илүүр говьдуу хангаад өгөхөөс улдаар хүн өөрөө хичээгээд нөгөө хийж байгаа юмд бүх сэтгэлийн зориулах юм бол тий. Зүрх сэтгэлийн зориулаад би одоо өглөө болгон шин ногоо идээд тэгээд энийг харсан хүн болгон биднийг дуурайгаад бидний айч зэнер үр хүүхдүүд айл сахалтын хүмүүс найз нөхдүүд хараад нэр ийм байж болох юм байна гэд үлгэр дуурайлал аваад хүн болгон ингээд хичээх юм бол болохгүй чадахгүй мэдхгүй юм гэж юусоо байх. Сумандаа төдийгүй аймагтаа үргэлж манлайлагч байж цэвэрч хичээнгүй өрхөө шалгардаг энэ өрх энэ жил аймгийн хэмжээнд зарласан тогтцолт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилттой жилийн шилдэг тогтцолттой өрх шалгаруулах уралдаанд оролцож модтынхоо тоог нэмж байгаагаас гадна хашаа хорооныхоо тогтцолтод илүү анхаарч байгааг хэлж байлаа.